Сонсогч та бүхэндээ өчигдөр мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3-аас 7-ны даваас баасан гарагийн 22 цагаас хүргэж байгаа томчуудын шуудан нэвтрүүлгийн сэтгэлээ нэг бол эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр 2025 оны 4 сарын 29-ний мягмар гараг студид хөтлөгч Ами найруулагчаар ундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтраалагчаар амьд бактери хүүхдийн линик бяцхан гидсэн даад жаргал билүүлэн уриатаагаар мөн хямар хөшгөний дэлгүүр хамтраа ажиллаж байна. Энэхүү томчуудын шуудан нэвтрүүлгийн 178 дахь дугаар хүрэхэд бэлэн боллоо. Тэгээд цагтлуудаа илгээж байгаа сонсогчдоо маш их баярлалаа. Цагтлуудаа илгээх гэж байгаа сонсогчдоо хаяалаад өгье. ami@mjlradio.com руу та мэйлээр цагтлаа илгээж болох нь за мөн хамгийн урднаар илгээе гэж бодож байвал манай аппликейшны гар утсандаа татаж суулгаад аппликейшныхаа цэс хэсэг рүү нөрөхөөр шуудан илгээх гэдэг байгаа. Тэрэн дээрээ дарж ороод цагтлуудаа илгээгээрэй. Хэрвээ холоос илгээх гэж байгаа бол Улаанбаатар хот Сүхбаатар дүүрэг 9-р хороо Алтайн 5-р гудамж 34-р байрлага 5 давхар Дэлхийн монголчуудын эмжил радио хэм хаягл явуулаарай. Нэвтрүүлгээ YouTube-ээс нөхөс сонсдог сонсогчд маань томчуудын шуудан гэж хайгаад нэвтрүүлгээ нөхөс сонсороо тийм манай үндсэн YouTube утсанд энэ нэвтрүүлэг бол ерөөсөө ордоггүй. За сонсогчдоо бүгдэнд нь өчигдөр мэндийг хүргье. Нэвтрүүлгийнхэнд сонсогчоос ирсэн загтлыг уншиж хүргэсний дараа эфирийн шууд хугацааны яадаг. Өнөөдөр шууд хугацааг нэхэд таны дуу хоолойг өөрчлөхгүй гэдгийг бас хэлхэн зөв болов. Ингээд ирсэн загтлыг та бүхэндээ уншиж хүргэе. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ орой мэндийг хүргэе. Би 41 настай эмэгтэй. Хүү охин нөхөртөөгөө хамт амьдардаг юм. Энэ амьдрал маань миний 2 дахь амьдрал л да. Охин минь сүүлд хамилсан нөхрийн маань хүүхэд юм. Хожуухан 36 наснда энэ амьдралаа эхлүүлж 38 наснда хөөрхөн охиноо төрүүлсэн. Би аль болох л өөртөө арчаатай байхыг хичээдэг тийм сайхан биш ч давгүй боломжийн эмэгтэй л гэж өөрийгөө боддог доо. Сүүлд төрөөд нэлийн жин нэмсэн ч гэсэн би усан бассейн дасгал хөдөлгөөнөөр өөрийгөө ялж чадсан. Ер нь би амьдралаа авч явдаг гэж хэлэхэд болно доо. Нөхөр төсвийн ажилтан учраас тог цахилгааны төлбөр, ойр зүрийн хоол хүнсээ сардаа ганц удаа л авдаг юм. Би цалинд нь ерөөсөө гар урдаггүй. Яг хэдэн төгрөгийн цалинтайд нь анхаарал ерөөсөө хандуулдаггүй гэх үү те. 2 дахь амьдрал зохиохдоо алдах ирэхгүй учраас амхандаа л нихур хандсан боловч энэ амьдрал маань тийм ч аз жаргалтайгаар удаа өрнөхгүй бололтой. Хаяа хэрүүл маргаан хийхэд хүүхдүүдийн минь хажууд хэл хэлэхгүйгээр ямар ч хамаагүйгээр намайг харна. Би хүүхдүүдийн хажууд хэрэлдэхгүй хичээдэг боловч сүүлдээ яах чаргагүй өөдөөс нь хэрэлждэг болж дээ. Өөдөөс нь юм хэлэхээр надад гар хүрдөгч болсон. Энэ нь хит хитэ удаач давтагдлаа. Нэг удаа цагдаад удаад 7 хоногийн баримтлаганд явуулж үтсэн. Тэгсэн ч бас хашрахгүй дахиад гар хүрээд ахаар нь цагдаа дахиад л хандлаа. Даанч шоронд явуулчих гээд байхаар нь аргагүй өрхөнд өргөдлөө буцааж аваад гомдлгүй гэдэл саллаа. Амьдралаа авч үлдэхийн тулд сэтгэл зүйч дээр очие гэхэд надад сэтгцийн өөрчлөлт байхгүй. Би тийм өвчтөй биш. Тийм газар руу ч явах шаардлагагүй гэж хэлдэг юм. Ажил нь чөлөөт цаг ихтэй учраас өдөржин зурагт хараад л унжина. Эсвэл уцаараа тоглоод өнгөрнө. Заримдаа бүр арх угаад явчихна. Тэгээд би сүүлдээ маш их ганцаардаж өөрөө хэсэг пивч үзв. Нөгөө амьдралч гэж бараг байхгүйтэй л адилхан боллоо доо. 30 хоноод байвал л их юм. Дотны харилцаа юм байна. Энэ хүнээс нэг хүмүүс нь салж байж л сэтгэл санаа чөлөөлөгдөх юм шиг байна лээ. Би хувийн бизнес эрхэлдэг болохоор өргөж тээх гэх мэт хүнд хүчээр ажил зөндөөл байдаг юм. Эхэнтээ надад тусалдаг байсан боловч сүүлдээ би чиний зарц биш гэд хөдөлгөөч байсан. Уг нь цуг энэ зүгт нэг зүгтээ хамтдаа хараад явбал хожим хүүхдүүд минь хэрэгтэй олсныхоо бид өөртөө бүгдээрээ л хувааж идэн шүү дээ гэж хэлээд ч нэмэр болдоггүй. Ийм хүнийг би яахаа мэдэхгүй болчиход л ийм зүйл бичээ сууж байна да. Өмнөхөөсөө дээрдүүлнэ л гэж энэ хүнтэй нийлсэн биш бүр л дордуулж хад байж байна да. Химээ нэрийн утсан нэгэн бүсгүйгээс цагтлаа илгээсэн байна. За тэгэхээр өнөөдрийн бид бүхний хамтдаа харилцах сэдв өмнөхөөсөө дордуулсан амьдрал. Мэдээж хэрэг эхний амьдрал нь бүтлгүүтээд хүн насаараа ганцаараа явахгүй учраас дараагийнхаа ханаа сонгохдоо илүү их нихур өмнөх алдаагаа давтахгүй гэж хичээж сонгодог болооч нөгөө амьдралд ам гарахгүй гэдэг шиг тийм ээ.
Юу ч тохиолдох вэ? Гэтэл өмнөхөөсөө дордуулаад хэцүү явж байгаа маш олон хүн байгаа. Гэтэл дээрдүүлээд аз жаргалтай сайхан амьдарч байгаа ч хүмүүс байдаг. Гэтэл яг ингээд хэцүү байдалд орсон тий. Одоо сальяа салж болохгүй шүү дээ. Нэг нэр хоёр хочулж яваад байдаг. Үр хөвгт нь гарчаад байдаг. Гэтэл хамт амьдраад авах боломж авахгүй нэг юм хэцүү байдалд орсон байгаа бол та эфирийн шоу дотоос 77 77 38 83 77 77 88 30 дугаар руу холбогдоод сэтгэлээ жоохон ч ихсэн онгойлгоорой. Цоо чимдаа нэрэ хүний амьдрал гэж тийм ээ. Таашгүй тэгэд. Зовно гэж өрн хүнтэй суудаг байхаа. Зовлонгуул тэгээд ганцаараач бараг зовоол явчих байх та. Зяах нэсвсгчээг авъя. Банаа. Байна уу чимдэр? Байна. Чимэндээ. Чимэндээ. За сэдв сонсцсон тийм ээ. Та радио контраагаад өгөх сонсогчоо. Би бас одоо хоёр дахь хэмжээлтэй л да. Тэгээд одоо хоёр хүүхэдтэй. Сүүлдээ нэвдүүлнэ гэж бодсон. Тэгээд ирдэж байгаа ч юм байхгүй болчиход. Би бизнес хийдэг. За. Тэгэхээр гүрийн тэгэл ороод ирэхээр одоо гэр оронд чинь ганцаараа хэцүү байна. Ажил хийхгүй манай хүнд хүүхд харж байгаа да. За. Хүүхд хардаг ажил хийдэг. Хүүхд хардаг ажил хийдэг ээ? Тэгээд хүүхд хардаг ажил хийдэг. Одоо нөгөө хүүхдтэй чинь харахыг одоо ажил гэж ойлгоо шүү дээ. Мэдээж гэр бүлийн ажил. Хүүхдүүд нь бага юм байна тий. Тэгээд одоо нэг нь ойлаа амьдарч байгаа юм чинь нэг нь одоо ажил төрлөө хийгээд бүр ингээд төрийн алба биш шүү дээ. Бизнес гэдэг чинь түүнээс илүү цалинтай ажилдаг. Тэгээд юмны амьдралын төлөө тэгэл өөр бөхсөхгүй зүтгэж байгаа шүү. Гэтэл би одоо ингээд ганцаараа байна. Ганцаард чинь амьдралдаа хүүхд хараад өнхийн илэм ярьж ууралт манай тэгээд одоо яах вэ чинь ерөөсөлдөө байх цод одоо би ажил маягаар явж байдаг. Манай бол одоо гэрийн хараа ажлыг л одоо авал явж байгаа шүү дээ. Тэгээд би одоо ажилгүй хүүхд бас нэг гэрийн явгаал байна. Хэцүү байл гэж ярих юм би бүр гахаал өөрчлөлтөл. Таныг болохоор гадуур дотор яваад тань гэж ойлгоод байдаг тийм ээ. Үгүй тийм биш л тийм. Зүгээр л гэртээ суугаад ингэдэгтэй бухимдаад байгаа юм уу? Би гэртээ суугаад байгаа л бухимдаад байгаа. Тэгээд хамт ажиллахаар хүүхд суухтай ажиллаж байна одоо. Яг уул хүүхд нааш чаас цөөх гэдэг мэдээж юм дээр л одоо хамтаа найз нөхдөхгүй байх гэдэг ингээд их юм. Би одоо найзлаад найз нөхөд гээд сүйд болоо явж байгаа гэсэн малга байна. Өглөө гараад одоо бол харж шít би ч гэсэн. Амьдралын төлөв явж байгаа нэг тийм юм байна. Хэр удаан хэр олон жил гэртээ сууж байгаа юм бэ? 4-5 жил болж байгаа. 4-5 жил гэртээ суучгаар нөгөө одоо бачууд зөвхөдлөөд ч гэдэг юм уу тиймэрхүү байдалд орчод байгаа юм байна л та тийм ээ. Одоо тэгээд юу ч хэлмээр юм доо. Өөрөө болохоор хөхөмдөхтэй найз нөхдөхгүй байна. Би одоо тэгшэр нэг хоёлаа гараа юм та хамт ажиллая. За. Хүүхд цухтаа одоо би ээж авч хүмүүс л хахунээр харуулад. Одоо тэгээд өдрөмжлөх юм уу ямар нэгэн байдлаар харуулчаад хамтдаа ажиллая ямта. Ихэр гүгү гэр бүлийн хүүхд дээр одоо өөрөө л харна гэдэг юм уу? Тэгээд одоо бүр нөгөө юугийн тойлохгүй. Тэгээд нэг болохоор би гэртээ суугаад хэцүү байна. Тэр бол хамтдаа ажил төрлөө ихээр өгчөөхтийн хичээл зургуул. Яг мөхөмтэй л тэгээд энэнд үзүүлээд тэсгэлзүүшмэн тэгэхээр бас нөгөө саяны яриагаар юу сэтгэл биш. Өвчтөж тэрүүр яа тийм. Тэгээд хойд ингээд нэг хэд имэл ярьж тийм шүү гоо тий. Танд л уурал гаргаж байгаа л нэг хэлбэр ахаа л та. Тэгэл ч дотор нэг юм хуралдсан тий. Олон жил гэртээ суудсан эмэгтэй хүний нэг тиймэрхүү болтгол доо.
Тэгэхээр та нэг сайхан ярилцаж үзэх хэрэгтэй юм байна. Орчныг солих хэрэгтэй юм байна. Дутаахан зав гаргах. Танаас нэг хайр халамж хүсэж байгаа юм болоо даа гэж бодлоо. Та амралтын өдрөө ч гэсэн ажиллаж байдаг уу? Юу? Амралтын өдөр ч гэсэн ажилладаг уу? Амралтынхаа нэг өдрийг заримдаа л амрандаа, заримдаа амрахгүй дээ. Гэртээ байхаасаа байхгүй нэг болчиход байна шүү дээ, тийм ээ? Өглөө гараад одоо орой л ирдэг. Харин тийм байна. Тэгэхээр тань яг бид хоёрт ч энэ ч бас хувийн бизнес гэж хүмүүс төлөө хамтдаа хийгээд явах боломжууд бий л дээ. Тэгээд өөрөө бас ажил хийж ирсэн маань чинь тэрийг бол ажиллаж ирсэн. Тэгээд цалин мөнгө айгүй бага юм. Түүний тэгэл ойлсон л тоо. Тэгээд одоо хамт бизнес хийгээд заримдаа бас хийсэн нэг хүлөтгөн 4-5 жил яагаад амтныг жилийн бас хамтаа хийсэн. Тэгээд цалин мөнгө нь үгүй мараа дээр юм байна гэж ярьдаг. Тэгээд өгнүүдийн би зарим үед оч ойлгохгүй. Танай хүнд асуусан. Тэгээд задгүй хамт гараа ойлаа. Гадуур ажиллах хамт хийё гэхээр агуух цогтуудын сурлага юм хэцүү байна. Би гэртээ бай. Тэр хүмүүс бохол түүнтэй студид нөхрүүдээ одоо юу гэдэг энэ студид ингэж бас иймэрхүү байлд оруулмааргүй л байх юм студид өгнүүд мэн дээ. Тэгжил нэг ойлгомжгүй байгаад байна уу? Яа, ойлгомжгүй л байгаа юм. Нэгэн л одоо амьдралын төлөө зүтгэж байгаа. Тэгээ би найзгүй байна, найз нөхгүй байна гэж ярих юм надад ч гэсэн одоо байгаа найзууд гэж юу вэ? Бид нар амьдралынхаа төлөө зүтгээд найз гэж нэрлээд байгаа. Оолгууд ч бүгдээ хоолцдог байна. Тэнд амьдралаа авч яваад байна те. Зүтгэл одоо энэ тэгээд асуудлууд зөндөл юм. Гэтэл тэрийгээ тэгэл ингээд бидний бас ирчүүд одоо хань ажлыг гомдоож байгаа юм шиг ингээд чийл одоо гадуур спор нийгэмдээ ингээд байр суурьтай ажил хийгээд ингээд яваад байдаг. Би гэрч суугаад байдаг. Одоо хамтдаа хийлдэг. Үгүй тэр чи хүүхд цуухтыг одоо би ингээд автаж яриад байна те. Хин харах юм, хин сургуульд нүрэх юм. Тийм л бол тэгээд манай хүн ажиллаа хийгээд одоо мөнгө болж юм. Амьдралаа нэгэд би гэр бүлийнхаа арын амьдрал бас тусмын оруулаад явдгийг гээд уг нь бодхол ёстой байхгүй. Гэтэл таны хувьд бол санал тавиад байна шүү тийм ээ. Харах хүмүүсээр нь харуулъя үгүй гэж тий. Би нэг гарцгүй юм хийгээг байхгүй. Одоо болохгүй л хоёул ингэчээ. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд юм хэрэг нь бас яг иймэрхүү явдал хүмүүс зөндөл тохиолддог багтгүй. Өстой. Тэгээд амьдралынхаа одоо яа хин нэгнийгээ ийм үгээр хийлээ шаардлагагүй юм л гэж хэлсэн. Сайхан ойлголцоо. Ингээд гомддог нөгөө залуучууд ч гэсэн гэртээ нэг танаа дээр бас нэг юм ярьсан шүү дээ. Би одоо ингээд эхнэрийнхаа нэг ийм сонин үгэнд их гомдоод гэртээ ярихыг хүсэхгүй. Дандаа ажил хийх мэт гэл нэг юм яриад байдаг. Тэр үед заавал тэгээд ажил хийж орой хоочвол чад өглөө гараад ийм ярим ийм бод. Тийм л юм тийм ээ. Сайхан ярилцаад ойлголцчихол уулна асуудал юм. Нэг тийм актер бол хүндэрсэн асуудал байна. Тийм актер бол өгчээр нь бол яг зовлон тэмлээ. Яг гэдэг юм гэдэггүй. Аргалгаагаа өөрөө гаргахгүй юм тэгээд. Ойлгомжтой байгаад өгөөч л гэдгийг та хүсэж байна шүү дээ. Яг юу хүсэж байгаа? Яг яамаар байна? Тэгээд нэг гарын марыгээд хаяа ямаас гаралтай. Тэгээд одоо и гарахгүй ойлоо нэг гашаахгүй. Онкгүй. Яахын. Анаа ажлын төбийг хашаад гарахгүй гэх юм. Үүдний найз нөхцөлгөө бас гараад ирлээ гэхээр Уралун дээр онцгойдээ эрүүл хүмүүст тийм үгэлбитий энэ үчигмэл гэж хэлсэн. За ойлголоо. Баярлалаа танд. Тэгэхээр бүсгүүчүүдийн маань жоох ойлгомжтой байгаад өгөөч тийм ээ. Юу хүсэж байна, яах гэдэг нэг гэдэг ингэдэг тодорхой хэлдэг байх чи. Амьдралын төлөө хамтдаа зүтгэж जैन тийм ээ. Нөхөр нь бол үлээ гараал өрөөрж जैन. Тэгэхээр яг юу хүсэж байгаа вэ гэдэг
гэдгийг тодорхой байруулаа л гэдэг чинь. Яг нь миний л хувьд 100% зүгээс бодоход гэртээ 4-5 жил суудсан хүний хувьд бол нийгэм харилцаанд орох айдас гэж нэг юм үүссэн байдаг. Их тэр нь л болчоод яг гэртээ л байж байвал тухтай юм болчоод байгаа юм болоо даа гэж бодлоо. Тэгэхээр бас нийгэм харилцаанд оруулахын тулд баг багаар нь тасгаад гэдэг ч юм уу тийм сэтгэл зүйч дээр очиулах юм бол мэрэгжлийн хүмүүсийн зөвлөгөөг авах та тэтэ гоё ийдгээр ингээ илэрхийлж бас тэр хүн дотгошоо өнгөх болоо даа л гэж бодож байна. За хамтран хичээл танилцуулаад үргэлжлүүлье. Ямет бактери хүүхдийн Linux бяцхан гэсэн даад жаргал бэлгэлэн урайтаар хамтран ажиллаж байна. За Linux гэдэсний хэрэгтэй бактерийн тэнцвэрт байдлыг хангана. За Монгол Улсын эмийн бүртгэлд эм гэж бүртгэгдэх зэрэгтэй бактери байгаа. За ихэнх ашигтай бактери бад буюу биологи идэвхт бүтээгдэхүүн гэж бүртгэгддэг. Хоёр тэрбум сүний хүчлийн амьд лиопижулсан ашигтай бактери агуулсан бэлтгэл байгаа. За Монгол зарагдж байгаа лиопижулсан амьд ашигтай бактери ганцхан байгаа. Энэ нь болохоор Швейцар улсын Sandoz компани Linux байгаа. За хүүхдийн Linux нь сүн хүчлийн бактери буюу Bifidobacter агуулсан хүүхдийн гэдсэн 80-аас 90 хүртэлх одоо хувь нь бифидобактери байдаг учраас хүүхдийн биеийн онцлогт нь маш сайн тохирч өгдөг байна. Лиопижул харах гэж үйлээд анхаар хамгийн сүүлийн технологи за маш өндөр өртгөр хийгчдэг бактерийг амьдаар нь хадгалах технологиг хэлж байгаа байна. Энэ лиопижулсан бактери нь ходоод цусны хүчил тэнцвэртэй, тэсвэртэй хүний биед ороод амьдрах чадвар нь маш өндөр байдаг байна. Тэгээд ашигтай бактери хүний биед бол хэрэгтэй гэдгийг манайхаа сайн бас мэдж байгаа хэрэг. Хүний биед 1-2 кг буюу хэдэн их найд бактери байдаг. Нийт бактери 95% нь ходоод гэдсэнд байдаг байна. Тэгэхээр ер нь бол нэг хоёр ширхэг газрын тэнцний талбайг бүрхөөц их бактери биднэрт байдаг байна. Эдгээр бактерийн тэнцвэрт байдал нь хүний эрүүл мэндэд нөлөөлдөг гэж олон тооны судалгаагаар гарсан байдаг байна. За Linux-ийг гэдэсний хямрал, утган хатгалт, гэдэс дүүрэх, гэдэсний вирус ингийн халдварууд за дээрээс нь антибиотик эмчилгээний сөрөг нөлөө 2 дахин бууралдаг учраас антибиотик эмчилгээтэй заавал хамт хэрэглэе гэж зөвлөдөг байна. Тэгэхээр хаанаас авах вэ гэхээр та өөртөө яхан ямар ч хэмээс ангаас авах боломжтой сошиал аягийн Linux амьд бактери гэдэг харахад ирэх нэ. Баярлалаа хамтран ажилласан амьд бактери хүүхдийн Linux бяцхан гэсэн дад жаргал бэлгэлэн урайтаагаар хамтран ажиллалаа. Хамтаагаас сонсогчдоо баярлалаа. Үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг дутсан насрлаа. Эфирийн шуудтаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Өнөөдрийн бид бүхний хамтдаа ярилцж байгаа сэдв өмнөхөөсөө дортуулсан амьдрал буюу 2 дахь удаага 3 дахь удаага ч юм уу гэр бүл болж байгаа хүмүүс өмнөхөөс нь илүү хэцүү болсон тийм ээ. Саляа салж болохгүй баяа байж болохгүй байгаа байдалтай хүмүүс холбогдоорой. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Чим дүргээ. Чимэн дүргээ. За албагцсан байна та. Сэдвээ сонсцсон тийм ээ? Сонссон. Би одоо нөхөртөөгөө хандлаад 21 жил болж байгаа. Тэгээ одоо өмнөхөөсөө дорцсон гэж хэлэхэд одоо нэг үр зээлтэй холбоотой норх болов. Болно. Тэрнээс үр зээл. Тэнгүүд бид хоёр одоо 3 хүүхэдтэй. Том нь одоо 19-тэй, дундх нь 16-тай, бага нь 12-тай. За. Тэгээд дорцсон гэдэг нь болгоод бид хоёрын хувийн өөртөө харилцаа бол энгийн, хэвийн. Тэгээд манай нөхөр намайг юусоо ойлгодгүй байхгүй юу? За. Ингээ ойлгохгүй байх гэдг нь болонгууд бид хоёр одоо манай нөхөр ингээ албаны ажил хийдэг байж байгаа одоо амьдралын ихээр ингээ хувийн юм хийгээ явж байгаа. Боловсралтай хүн. Хуульч их зүүж би болохоор өөрөө аялал жуулчлалын мэргэжилтэй дээд хоёулаа дээд боловсралтай. Тэгээд одоо хүнд хөлөгтүүлсэн гэх юм уу? Тийм тэрнээс болоод сангуугийн хувьд бол амар дороотцсон. Тийм хоёр гэр бүл байгаа хгүй юу? Тэнгүүтээ бид хоёрын хувьд гэрүүлийн хувьд бол нэг маргаан байхгүй. Тэнгүүд сангуугийн хувьд бол бид хоёр амар хэцүү болчоод тэрнээсээ болоод чи тийм би юм гэсэн тийм асуудлууд үүсээд идэг. Нөгөө үл ойлголцол хэрүүл маргаан тэндээс үсээд байна тийм ээ? Тэгэд хэрүүл гэхээр нэг тийм амар хэрүүл хийдэг юм аа. За, сүргөөц. Би жоохон өөрөө би л өөрөө ингээд юм яриад орлоол инста нэрэ болохгүй штэ, ингэхгүй штэ гэд би өөрөө тэгээд байдаг байхгүй юу? Манай хүн болохоор ингээд төдийл нь надад ингээд өөрөө дотгож байгаа хүн манай нөхөр. Тийм би болохоор гадагш байгаа хүн. Зөв. Тэгэхээр ойлголцож өгөхгүй яваад байна гэсэн үг тийм ээ? Тийм. Одоо сая би дүнгээ сая гэртээ орж ирсээ танахыг машин дотроос сонсчоод одоо азар болох нь гэж одоо залгасан. Дүнгээ орж ирсээл тэгэл өглөөнөөс орой хүртэл ингээд санхүүгийн юунаас болоод
тэгээд байна уу? Тэгсэн мөртлөө гэхдээ болохоор бид хоёр ердөө хүүхдүүдийнхээ хажууд хэрүүл хараад хөө гэсэн тийм бол байхгүй. Асуудал болохоор машин дотроо шийдчихэл за одоо гэхдээ ороод тийм байхгүй шүү. Тиймэрхүү юм ярьдаг байхгүй юу? Мундаг байна шүү дээ. Мундаг байна. Гэр бүлийнхээ одоо та ч 20 жил гэсэн биз дээ тийм ээ? 21. Харин тий 21 жил доктортай амьдарсан. Тэгээ үр хүүхдүүдийн хажууд хэрэлддэггүй бүр тогтсон юм дүрмтэй юм байна. Манай хүний хувьд бол мундаг байна. За яг баг зэргийн санхүүгийн асуудал яг одоогийн байдлаар тулгарчаал байгаа юм байна. Тэгсэн мөртлөөс намайг ердөө ойлгохгүй. Тэр нь надад бүр сая үйлчгээд орж ирж байгаа байхгүй юу? Таныг ойлгохгүй яг юм дээр. Би болохоор ингээд гүйлгээ авах сайнтай би ингүүл төвчүүлэн гэмэрэн тэгвэл төвчүүрэн гэмэрэн гэж тэнгууд дэмжиж байгаа юм шиг үгүй юм шиг ингээд жоох үйл ойлголцол байгаад идэг. Тэгээд анх сууснасаа илүү бит хоёр бүр аягүй сайхан явж байгаа ингээд сүүлийн жилүүдэд бүр ингээд жоохон тиймэрхүү болчиход байгаа болохоор намайг ерөөс ойлгохгүй байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Амьдрал минь бүр л ингээд дөрөтөөл ингээд мэдгүй байна сайн хэлж би мэдгүй байна. Ойлгож байна. Яг тэр хоёрын хувьд бол одоо хэцүү буюу яг юм санхүүгийн хямралын үед мэдээж таньж тэр нөхрий чинж тэр сэтгэл санааны байдал бол тогтворгүй байгаа. Яг энэ үед та болохоор гадагшаа гэж хэлсэн шүү дээ. Орилж ашигчаа дотор байгаа зүйлээ гаргачаад байдаг. Танаа хүний хувьд болохоор дотроо шаналал өмрөөл явж байгаа бах та. Харин тийм. Яагаад чи гарахгүй байгаа юм бэ? Чи яагаад чи скул бол одоо чи надад хайргүй байгаа юм уу? Болцсон юм уу? Чи ингээ хилээ таач би одоо би юм хиймээрээ штэ. Тийм хиймээрээ штэ. Ажлын ажгаараа хичээл та гэж тэнгууд ерөөсөө дөрөвтэй хариу хэлэхгүй байгаа байхгүй юу? Танд хайргуулж болоогүй. Зүгээр танд хайрг болоогүй. 1 жил гэдэг чинь хоёр бараг харцаараа би нэг ойлгохоор болцсон байна. Нэгд хоёрдоо зэрэхэд яг энэ сэдвээр бид нар өмнө нэг ярилцчихсан юм. Сэдв орж ирж байсан. Тэгээд дотгошоо ирчүүдийг яах вэ гэдгийгсэн. Цаанаасаа байгалийн хөвгөдөл нь тийм юм гинэ. Бид нар мянга шахчиж орилоод наад хүмүүс чинь гинт юм ярьдаг болол гинт өмнөхөөс өөр болох ямар ч боломж байдгүй гэсэн. Бүр цаанаасаа. Харин тийм. Тийм тэгэхээр ч одоо та айдуу зүйлнөр л нэг үзэн гэсэн үг те. Нэг маш тайвнаар. Тэгээ яг ярих гээд байгаа юм а гоё ингээд төлөвлөгөө гаргаад тийм ээ. За нэг энэ ингээд байгаа. Маш тодорхой байдлаар танаа нөхөр бол тодорхойлон өсөж байгаа. Тодорхой төлөвлөгөө гаргаад. За ханаа нэг юм болж байна. Энэ ингэх гээд байна. Би хажуугаар нэг юм хийх гээд байгаа те. Энийг ийм эдэн дөрөвний ашиг болох гэдэг шиг байна. Энэ ингээд нэмэр тус болох юм шиг байна. Чи энийг нэг хараад сайн уншиж чагаад чи надад нэг хариугаа өгөөхөө. Хойлоо тэгээ нэг ярилцъя гэ та нэг үзээрэй. Үгүй ээ хилээд ерөөс ойлгохгүй. Таны яриад байгааг ойлгохооргүй л юм яриад байна да та тэгвэл. Үгүй би энийг ингээд яа ажлын хажуугаар хоёлаа ингээд нэмэлт орлого оруулчвал охин маань гадагшаа сургуульд явах гээд тэгээд төлбөр мөнгө нь яах вэ бүрдэхгүй байгаад байдаг. Одоо намар явах гээд одоо ингэчмээр ингээд тэгэнгүүт ингээд хуучин байснаас илүү бүр ингээд бүр татшгаа болоод байгаа юм. Тэр мэдээ. Тэгсэн мөртлөө гэр бүлийн харилцаа болохоор дотоод нэг харилцаанууд бол хэвийн байдгаар байгаа. Аргагүй шүү дээ. Та бид нар бол одоо бүсгүүчүүдийн хувьд бол тэр дотор байгаа юм ойрлоо хашгичаал уйлж мөйлөл гаргах чинь. Наа ирчүүд чинь дотгошоогоо дүнбийдэг хүмүүс. Бүр л ингээл доошоогоо дотгошоогоо бараагаал байвал нөгөө л нэг асуудлаа бодоол явж байгаа гэсэн үг. Яаж шийдэх вэ? Яаж гарц гаргалгаа гаргах вэ? Би яаж гаргах вэ? Тэр дотгошоо байгаа юм. Би бүр тэр нь бүр доож үгүй. Нөгөө санхүүгийн юм дээр л жоохон тийм л юм. Тэрнээс бусдаараа бол манай гэр бүлийн хувьд бол тийм амар асуудал бол байхгүй байгаад байдаг. Боож хүж болохгүй шүү. Жохон л тэсэр. Даваал гарна, намар болтол хаач юм. Эмэгтэй хүмүүсийн нэг хамгийн том сул тал нь болоогүй байхад их адагдсан юм байна л та. Цаг хугацаанд болоог. Харин тийм байгаад. Айгүй адгав. Тэгээ тэрнээсээ болоод алддаг. Ирчүүдийн хувьд болохоор их хүлээцтэй байдаг юм байна. Тэгтээ гарц гаргалаа. Яг үнэ. Шийдвэрээ бодож л байдаг дотроо. Тэгэхээр та нөхөртөө итгэхээр 21 жил шүү. Бодолмаргүй байх гэхгүй юу? Тэгэхээр та өөрөө тайван байгаад нөхрөөсөө бас авах юм байна штэ. Гоё ингээд дотроо бодож бас болох нь байна. Бодолмаргүй шууд хоёул хордон хилээд шийдгүүл хүүхдээ авах гэдэг штэ гээл орилоо л гэдэг. Тэгэл нөгөөх нь мэдчихвал тэгэл мэдчихэж байгаа. Намар шүү дээ. Болоогүй. Мэдгүй. Тэгээд нэг мэдгээд
цаг хугацаа нөгөө байрны лизинг, машины лизинг гэж бидний үз чинь айгүй хэцүү штэ. Дэлний мэдхэд л болчих штэ гэж би ч одоо хаа байсан 9 сар 10 сард явах хүүхд байхгүй юу. Тэрнээс наа бушуухан шийдчихмээр санагдал одоо 5 сар болчихлоо штэ гэж. Тэгээ сая бүр үүлчээд орж ирлээ. Одоо нөгөө нэг тийм байдаг хариу юм ярьдгүй хүмүүстэй ивэ олон дотроо юу бодоод байгааг нь мэдэхгүй хүмүүстэй ив зүгөө олон гэдэг бол нөхөр хэцүү. Гэтэ дотроо нэг юм ботцсон явж байгаа. Тэрнээс болоод харилцаанд жоохон бүр досчиход гэж одоо яг л энэ юг сонсчоод л тэгэл. Тийм. Тэгэхээр та харилцаагаа дордуулахгүй тулд жоохон хүлээдтэй. Баг зэргийн төвчээртэй хандаад нэг үзээрэй. Баярлалаа танд. Баярлалаа. Танахыг амар их сонсдээ шүү. Тэгээ би бүр орж ирээсээ бүр үүлээд нусаач татчихсан. Хөөхий сэтгэл нь жоохон онгоож байгаа сте. Баярлалаа. Би бүр анхудаар бүгд байнг үздэг мөртлөөсөө. Амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Ариг сайхан өнгөрүүлээрэй. Асуудлаа таваа гарна уу? Баярлалаа. За. Гэхдээ эмэгтэй хүмүүсийн хамгийн том ялгаа нь яг энэ дээрээ гарч ирдэг юм болоо даа л гэж энэ олон нэвтрүүлгийг олж явахдаа бодоод сууж байна. Ирчүүдийн хувьд бол ямар нэгэн шийдвэр гаргахдаа маш их боддог. Тэгээд дотгошоогоо бодоол ингэ яваад байдаг. Тэрийг ерөөсө хин нэгэнд ярьдаггүй, би энийг ингэ хичээн, тэг хичээн гэд болоогүй юм ерөөсө ярьдаггүй юм шиг байна. Тэр эмэгтэй хүмүүсийн хувьд болохоор дотроо бодно, төлөвлөхөөгөө гаргах чинь тэрийг яг болноо бүтнэ гэдгийг мэдэхгүй гэж маш их атгадаг, тэрлүүгөө яардаг. Тэрнээс болоод бид энийг хоорондоо ойлголцохгүй том асуудал үүсэх юм болоо да гэж бодож байна. За хамтраалагчаа танилцуулъя. Нэвтрүүлгийн хамтраалагчаар Химэр хөшгөний дэлгүүр. За таны гэр бүлд хөвөн даваа болон майлингийн даваагаар химийн бодисгүй хөнгөн эрүүл мөн эко 9 нарны хамгаалттай агаар сайн нэвтрүүлдэг байгальд хоргүй сэтгэл амар хөшгийг хэрэглэгчдийн хэрэгцээнд за нийцүүлэн боломжийн үнээр санал болгож байгаа. Тэгэхээр эднийхээ Store буюу Pocket Zero ленд цэгийн маань аппликейшнаар бас авах боломжтой юм билээ. Одоо аваад дараад л хөр шимтгэл нь тэг төгрөг буюу мөнгө байхгүй бахны. Тэгэхээр та шинэ байраа бас туслан болон гэртээ шинэ өнгө төрөх нэмэх боломжтой. Эднийд даавн хөшиг төл, босоо тууцан хөшиг төлтэйгээ төлгөө. За дээрэс нь модон болох хусуу хөшиг, ром хөшиг, комбо хөшиг, хүрээтэй хүрээгүй, жалуусан болон хуйлдаг хөшиг гэх мэт маш олон төрлийн хөшгүүд байгаа. За хэмжээ буруу авснаасаа болоод богиндуулчих нэг бол урттуулах юм нэг дахиад нэг тайруулах юм асуудал гардаг. Тэгвэл Химэр хөшгөний дэлгүүрийн танад очиод зөвлөгөө өгөх юм билээ. Дээрээс нь хэмжилт аваад ингээ өгчин. За энэ үйлчлэгийг авахын тулд 3 багц байгаа. Нэгдүгээр багц нь хэмжээ авалт зөвлөгөө өгөх нь болохоор 39,000 төгрөг. Харин багц 2 нь болохоор хэмжээ авалт суйрлуулалт зөвлөгөө өгөх болон 3 цонхны тогтоолт хийнэ. Энэ болохоор 99,000 төгрөг хийгдчих юм байна. Харин багц 3 нь хэмжээ авалт зөвлөгөө өгөх 3 цонхноос дээш тогтоолт багтана. За хөсөөл хэдэн ч цонхон тогтоолох боломжтой юм байна. Энэ болохоор биг багц үнэн 159,000 төгрөгтэй. Энэхүү багц нь бол хаус дээрээс нэг томоохон алтан байгууллагад бол маш ашигтай багц юм байлээ. За тэгээс хаяг нь болохоор хангаа хотхны баруун талд сүүл эмнэлгийн залгаа Говто маркетийн 2 давхарт 205-аас 207-д Химэр хөшиг байгаа. За утас холбогдох утасны дугаар нь 8622 44 44 8622 44 44 гэсэн дугаар байна. Сошиал хаяг нь болохоор Химэр хөшиг гэдэг хаягаар гараад ирнэ. Баярлалаа хамтран ажилласан Химэр хөшигний дэлгүүр байлаа. За хамтаа сонсогчдоо баярлалаа. Өнөөдрийн бид бүхний хамтдаа ярилцж байгаа сэдв нэгдэх амьдрал нь бүтлгүүтэд саасан тийм ээ. За тэгээд дараагийнхаа амьдралыг зохиосон ч гэсэн тэгээ бас л нэг болж өгөхгүй нэг юм юунаас ч юм болоод болохгүй байгаа л амьдралын талаар ярилцж байна. Эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаараар таны өмнө нээлттэй байна. Яа, сэтгэлийн тэнхээтэй байгаарай. Амжилт гэсэн байна. За бид хоёр бол өстой эсрэгээр юм байна штэ. Манай нөхөр их адгуу, би маш их тайван хүн шүү дээ гэсэн байна. Нэрэл тийм дээ. Арай л их яарад байгаа юм болоо да гэдэг гэж байна. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Гэхдээ яаж юм дуугүй байх юм бэ л гэж байна. За эмэгтэй хүнээс илүү эрэгтэй хүн ямар сэтгэлийн хатахгүй штэ. Сэтгэлээр унаа доошо ёроолгүй ундаг та гэсэн байна. Дараагийн сонсогч байна уу? Танаа сонсогч олгоцсон уу? байна. Чим төргий? Рамент. Чимд. Амио тэ? Амио на. Холбогдлоо. Ашгүй би зөндөө үзлээ холбогдох гэж. Сэдвээ сонссон тийм ээ? Сэдвээ сонссон, сая өмнөх хүмүүний яриаг сонслоо.
Тэгээ миний хувьд болохоор юм байна. Би өмнө нь гадаадд байхдаа танад холбогдчихсан. За. Тэгээд чи санживэл нэг би нэг сар болгоныхаа цалин дээрээс их нэртэй дотор урц авч өгөх дуртай тийм хоббитой болцсон гэдэг ингээд ярьжсэн да хоёлаа санаж байна. Тийм байна. Тэ одоо би Монголд ирсэн байгаа. За. Ирээд нэг жил гарan болж байна. Жил 5-6 сар болж байна үгүй. Тэгээ ирэхээс өмнө Японоос ирэхээс өмнө манай эхнэр гэр бүлээс гадуур харилцаатай болоод. За. Тэгээд бид хоёр ч болсон баггүй юу. Тэгээд тэр гэр бүлийн гадуур харилцаа нь бүр амар тийм хүнд одоо гэр бүлийн найзууд байсан хүнтэй маань гадуур харилцаа үүсгээд эхнэрт нь баригдаад эхнэр нь над руу оролцож ашигчаад тэгээд би чинь манай эхнэр танаа үнийг яаж тоо тий өстө болоо гэж байгаа л уурж морлал эхнэрээ өмөрөдсөн. Манай эхнэр тийм юм биш гэх өмөрөдсөн чи эхнэр нь над руу чатлсан чат ярьсан марсан юм зам тиймэрхүү мессеж бүгдийн сайхан скриншот хийгээд над руу явуулж баримттай нь явуулсан байна. Тийм баримттай бүр. Тэгээ нөгөөх нь үзсэн чи юу вэ? Манай эхнэр бүр арай дэндүү нарсан би өстө эхнэрээ тийм гэж бодоогүй. Энэ ч доодох дээдхийн яриад ерөөсөө сэрлийн цэг яриад миний сэрлийн цэг энд байдаг чи яаж эмхтэн хүн тавиулдیں۔ Мовлдیں۔ Жишээ нь амар юм бичсэн. Тэгээд салсан баг тийм ээ. Салсан. Тэгээ одоо би ирээд насэтгэл санаар унаад хүн чинь нэг жоохон нэг ууж идэн дээ. Тэгээ ууж идэж явахдаа нэг хүнтэй танилцсан. За. Тэгээ одоо тэрнтэйгээ амьдраад нэг 8 сар болж байна. Хоёр дахь амьдрал эхлүүлсэн байна. Тэгээ хоёр дахь амьдрал одоо нэг сэдв рүү орж штэ. Тэгээ хоёр дахь амьдралаа ингээд зохиолоо манай маань ч бас хүүхэдтэй. Нөхөр нь өнгөрцөн. Зү. Тэгээ бид ингээ хоёр талаасаа нийлээд ингээ нэг гэрт орлоо яг өмнөх амьдралаасаа сайжирж л байна. Чи бас хамгийн гол нь одоо би энэ зүйлээр юу ярих гэдэг вэ гэвэл хосууд ер нь бол хоорондоо ярилцж, тохиолдож, муу сайн зовсон ядарсан те баяртай жаргалтай бүх зүйлээ ярилцж л хосууд ер нь одоо тэр хосуудын амьдрал жоохон удаан оршин тогтно хаал гэж би дүгнээ тань л та. Тийм тэгвэл одоо манай өмнөх эхнэр шиг ярилцахгүй дотог шоо ингээл хамаг юм нуугаал яг гэдэг нь мэддэхгүй би болохоор наан ингээд болох гол бүтээх гээл ажил төрөлд оруулаад төлбөр мөнгөний төлөөл те хүний гадаад модод мэдээлэл. Тэгээд ийм бахад нэг ашиглаад явцсан юм шиг надад санагдал. Одоо болохоор ингээд энэ их нартайгаа ингээд хамт нийлснээс хойш надад тийм байхгүй. Ойлоо хөдөлмөр эрхэлж байна. Ойлоо цалингаа авч байна. Цалиндаа орж хуулахгүй юу тэр болгоны бүгдийг бид тээр хоорондоо ярьдаг. Ер нь бол та өмнөхөөсөө ордуулаагүй дээрд үссэн байна шүү дээ зүг үү? Тийм дээрдсэн байна гэсэн үг. Тэгээ хүн амтнд ингээд лам амбуу мөгөр ингээд үзүүлэл ингээд явангууд манай ихнэр ч яг одоо өссөн чинь зүгээр баран зүгэн л дээ. Тэнгүүд ингээд үзүүлж харуулсан хүн болгоно тэр хүнийг айгүй муу хэлэх юм. Миний өмнөх хэрэг. Өмнө амьдрал зохиодсон юм байна. Өөр хүүхдээ нэлхан хайцсан хүүхдээ юм байна, гомдоцсон юм байна, нэтрэгэл. Наавч ч угаасаа нөхөр тогтохгүй юм байна. Өмнө нь амьдралтай байсан юм уу? Өмнө амьдралтай байсан юм байлаа надад хэлээгүй нуудсан. Та мдэггүй байхan тийм ээ? Тийм би мдэггүй байж байгаа шинэ жилээр анх удаага өмнөх эхнэрийнхаа хатам эйжент одоо эйжент нь оноо гарах гээд очсон ч уцанд мессежээр тайлчаагүй хүн эмэгтэй хүн юм а чи ганц хүүдээ нэг шинэ жилээр нь бэлэг явуулчихгүй гэсэн мессежээр тий. Тэнгүүд нь би гайхал энэ хин гэсэн шууд их руугаа бухал. Манай нэг хооч нөхнөл наата битээ таамаа гэлтэйгээс. Жирэмсэн байхтай штэ бараг нөмөрөшгүй төрөх гэжсэн. Тэнгүүд наа заагчаал би нэг л итгэж өгөхгүй манай нүчнүүд мэдний чинь нүгэл тэнэл нөө хотлоо ярьж байгаа нэг харагдаад байгаа штэ. Тэнгүүд нь би шууд газар дээр нэгсрүүн залгаал юу асан ч асуусан чи өмнө амьдралтай байсан юм уу?
яагаад энэ одоо манай өнлөө ингээд мэшчихэд нөхөр мөхөрч ингээд байгаа. Ямар очтой юм гэсэн. Хоёр на амьдрал өөртөө зохиосон бол өөртөө юм бай. Битүү хүний амьдрал сатаа болоод би тийм байхгүй надад тийм байхгүй гэдээ бас дууралж тэ. Тэгээ бүр миний амьдрал ер нь бол нэг жоохон иймэрхүү ээдрээтэй. Одоо л сайхан тогтож эхэлж байна. Тийм бахан тийм ээ. Өмнөх нэртэйгээ таач хэдэн хүүхэдтэй вэ? Одоо манай энэ хуучин суус эхнэр маань бол 3 хүүхэдтэй. Тийм би ч өөрөө хуучин эхнэрээс 2 хүүхэдтэй. Тэгээ одоо хүүхэдтэйгээ уулзъя амралт момлтаар навын ингээ тэгээр өгөхгүй би нэг юм ийцэн шиг. Хүүхдүүд ээж дээр л байгаа юм тийм ээ. Ээж дээр байгаа тэгээ. Нэг ганц нэг удаа иржсэн. Ирэхээр бол манай энэ одоо энэ хамт амьдарч байгаа хүүхд эхнэрийн хүүхдүүд манай 2 хүүхдүүд энэ 5 хүүхд чинь ойролцоохгүй. Чичүүц хүүхдүүд. Тэгээ биендээ айгуу тийм сүрхий уулмал нийлгээр. Тэгэл амралт шүлэг цагаар ирээд нэг надад нэг хэд оноо өгчээ чингцэж юм өөтөн уулзах гэхээр өгөхгүй. Уулзахгүй л. Айгуу хэцүү. Тэгээ нэг юм хийсэн юм шиг. Нэг жилийн дотор их олон юм өөрчлөгдсөн юм байна да. Тийм байна. Хүний амьдрал тэгээд таашгүй юм да тийм ээ. Тэнгүүд одоо манай өөрөө охин тэгдэж хаяа. Автагаа баймаар байна, нэмэгтэйгээ баймаар байна. Ээжээс явмаар байна би. Ээж намайг амар цагандаг зоддог. Манай дүүг одоо ингээд юу яадаг. Уцмас нэхэд ингээд жоох уц үзчих юм чигэнгүүд амбарлууга шидэд хөөг гаргахдаг маргахдаг амар юм хэлнэ. Хүүхдүүд болсон үнэнгээл хэлнэ юм. Таар батлуулсан юм уу? Баталгаа байхгүй. Гэтэ та хүүхдүүдээ өөр дээр аавна гэдэг ч юм уу шүүхээр явж үзсэн үү? Шүүхээр явж үзсэн. Тэгээд хамгийн гол нь нэг манай эхнэрийн талаас нэг тэтгэмж тогтоолох гээд надад шүүх ирсэн байхгүй юу? Зөв. Тэгэхээр тэр шүүхтэр нь очиод тэтгэмж тогтоох гэсэн чинь манай хууч эхнэр л надаас бүр амар их мөнгө нэгсэн байхгүй юу? Тэгээ шүүгч маань болохоор ямар учраас салсан бэ? Ямар шалтгаанаар салсан бэ? Нэтрээ гэдэг ингээ асуудаг юм байна шүү дээ. Тэнгүүд эхнэр худлаа харцсан. Би тэр одоо ингээ зан харилцааны тохиромжгүй байдлаас болоод ингээ салж байгаа гэж хэлсэн. Тэнгүүд дараа нь дахиад надаас бас асуудаг юм байна шүү дээ. Та хоёр яагаас салсан бэ гэх би гэр бүлийн гадуур харилцаа удаа дараа уулзсан. Одоо ингээ 5-6 удаа уулзсан. Тэгээ ингээ залуучууд нь ингээ солигдоод надад хэцүү хахаар надад ингээ бүрсүүлдэг ингээ салах шийдвэртэйгээ гаргаж байна гэтгсэн чинь манай эхнэрийн нэгсэн мөнгөний хүчингү болгоод цаанаас нь хамгийн бага хэмжээний тогтоомж тогтоолгосон байхгүй юу? Шүүгч тогтооцсон юм тий. Тийм тэгтгэмж тогтоосон. Тэгээ дээрээс нь тэгээд ингээ хүүхдүүдтэй уулзах гэр ингээ биг юм хэлсэн юм шиг ингээ надад ингээ хүүхдүүд уулзуулахгүй байна. Олон хүүхдүүдтэй уулзмаар нойр татна ингээ баймаар хаяад авч юмар тэгэхгүй бол ингээ би уц аваад номер аваад ингээ өгөө явуулгууд уцыг хурааж авч номерыг хайчаад амар хэцүү байна надад. Өөрөөхтэй холбоотой баймаар энэ асуудал дээр нэг шийдвэр гаргаж өгөөч гэсэн чинь хүүхдүүдтэй нь уулзвал хүссэн үед нь өг гэж олон шийдвэр гарсан шүүхээс. Тэгсэн чинь л одоо ингээд өгөхгүй бас жоохон хэцүү юм аа. Тэгэл байх тийм ямар алга байх. Уулны нэмэгтэй хүн чинь тэгээд яг би хойлоод байгаа л ингээд 16-наас 18 нас хүртэл их дээрээ байх хэрэгтэй гэсэн хойлоо идэв шүү дээ. Тэгээд тэрийгээ дагаал хойлоо хөндлөл ингээд олон чимээгүй байгаалгын хэрүүл орол хийчихгүй хүн шиг. Би одоо гэр бүлийн гадуур харилцаа гаргасан бол бас ондоо шүү дээ тий. Тийм байна тий. Тэгэхээр дахиад та нэг шүүхэд хандаад үзээрэй. Шүүхийн шийдвэрийг гүйцэтгэх. Харин одоо нэг шинэ хууль батлагдах гэдэг сурагдуулсан. Нөгөө нэг гэр бүлээс гадуур харилцаа аль нэг нь гаргасан тэр хүний одоо эцэгт нь хариуцлага тооцсон ч гэлөө. Эсвэл мөнгөнд торгуул 50 ч гэлөө нэг тийм хууль батлагдах гал яригдаад байгаа юм байна чаас. Тэрийг л хүлээгээд би нэг шүүгдэхгүй байгаад байгаа. За баярлалаа танд. За баярлалаа. Тэгээд одоо сонсож байгаа залуучуудаа хэлэхэд хамгийн гол нь хань ижилтэйгээ найз охтуудтайгаа хамгийн гол нь чин сэтгэлээсээ ярилцж байгаарай л гэж хэлээ да. Одоо өөр юу захих вэ? Яг үнэ хамгийн чухал нь ярилцах. Баярлалаа. Хамгийн гол нь ярилцах. Чин сэтгэлээсээ ярилцах биеиндээ худлаа яриа тэрэггүй. Миний болохгүй зүйл юм байна. Та чиний болохгүй зүйл юм байна гэдэг нь
хэрүүл оруулахгүй чин сэтгэлээсээ ялж ил цаашдаа амьдрал нь гоё цэцгэлэн бахаа л гэж би бодож байна да. За баярлалаа танд өчиг сайхан гуйлаарай. За баярлалаа ажилтны амжилт хүсье танаа багт. Баярлалаа. Өнөөдөр холбогдож хамтдаа байсан ярилцсан бүх сонсогчдоо баярлалаа. Түргээр нэвтрүүлгийн өндөрлөө. Студид хөтлөгч Амийн найруулагчаар ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтрагчаар Амьд Бэхтэр хүүхдийн линийг бяцхан гэсэн дад жаргал бэлгэлэн үрэтээр мөн хямар хөшний дэлгүүр байлаа. Та бүхэн сайхан амарцгаарай. Маргааш энэ цагтаа иргэн баяртайгаар уулзъя.